Баялаг бүтээгч булангийн энэ удаагийн зочноор био дизель түлшний үйлдвэрлэл худалдааны Цэвэр Түлш компаниг гүйцэтгэх захирал Амар Жаргалыг урьлаа. Сайн байна уу? Анх үйлдвэр байгуулагдсан түүхээсээ яриагаа эхлэх үү? Үйлдвэр байгуулагдаад 3 жил болж байна. Ангах маань энэ санаа гаргасан. Тэгээд би Герман улсад танилцах аяллаар явж байгаад иймэрхүү төрлийн 3-4 үйлдвэрээр орж ирсэн. Ингээд манай орны нөхцөлд хамгийн тохиромжтой байж болох тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг Арамбик компанитай гэрээ хийснээр энэхүү тоног төхөөрөмжөө оруулж ирсэн. Тэгээд 2012 онд бүтэн жилийн турш үйлдвэрлэлийн технологи борлуулалтын үйл ажиллагаа хэдэн дамжлагаар яаж үйлдвэрлэлээ явуулах зэргийг туршсан. Ингээд тэр ондоо 25 тонн түлш боловсруулж туршиж дууссан. 2013 онд био дизелийн үндэсний стандартыг боловсруулж мөн оныхоо 5 сард албан ёсоор батлуулсан. Стандартаа өөрсдөө боловсруулсан уу? Энэ стандартыг боловсруулахдаа хамгийн сайн стандарттай Евро стандартыг орчуулж ашигласан. Мөн Монголын NBF компани өмнө боловсруулсан стандартын загварыг хослуулан үндэсний стандартыг боловсруулсан. Био дизелийн талаар дэлгэрэнгүй ойлголтыг уншигчдад өгөхгүй юу? Био дизелийн талаар дэлгэрэнгүй ойлголтыг уншигчдад өгөхгүй юу? Био дизель гэдэг нь ургамал амьтны гаралтай тосыг химийн боловсруулалт хийж гаргаж авдаг дизель түлш юм. Үүнийг авто хэрэгсэл халаалтын системд ашиглах боломжтой. Газрын тосноос гаргаж авдаг дизель түлштэй шин чанарын хувьд адилхан боловч ялгуулах хорт хий бага байгаль орчинд ээлтэй бүтээгдэхүүн юм. Энэ түлш нь дэлхийд үүсээд 100 гаруй жил болсон хамгийн анхны дизель автомашин энэ түлшээр ажилладаг байсан юм. Одоо технологи нь улам бүр боловсронгүй болж байгаа бөгөөд эдийн засгийн үр ашигтай байгаль орчинд ээлтэй гэдгээрээ дэлхийд даяар энэ түлшийг хэрэглэх нь улам бүр эгсэж байгаа. Био дизелийг газрын тосноос гаргадаг түлштэй холоход ямар ч асуудалгүй байдаг. Дэлхийн ихэнх хэрэглэгчид энэ хоёр түлшийг холимог хэлбэрээр хэрэглэдэг юм. Гэхдээ дангаар нь хэрэглэх нь байгаль орчинд илүү ээлтэй байж чаддаг. Дэлхийн бусад улсууд ялангуяа Европын холбоо энэхүү түлш үйлдвэрлэлийг төрийн бодлогоор дэмжиж өгдөг. Тийм ч учраас 2015 оноос энэ түлшийг хэрэглээнийхээ 20-30% хүргэнэ гэсэн зорилт тавьсан байгаа. Монголын хувьд энэ хэр ашигтай байж чадаж байна вэ? Монголын хувьд ч мэдээж байгаль орчинд ээлтэй гэдгээрээ зөв хэрэглээ болж чадна. Манай улс жилд 20,000-аас 30,000 тонн өөх тосыг хаядаг. Энэ нь зүгээр л байгаль орчин бохирдуулдаг. Харин үүгээр түлш үйлдвэрлэвэл мөн ийм хэмжээний био дизель бэлтгэн. 1 литр тосноос гарах хорогдол хаягдал нь ямар байх вэ? Өдөрт хичнээн литр түлш үйлдвэрлэдэг вэ? 1 литр тосонд 250 грамм химийн бодис хийдэг. Ингээд нийт 1250 грамм түүхийн эдээс 1 литр дизель түлш 250 грамм глицерин гаргаж авдаг. Тэгэхээр бараг хаягдалгүй гэж ойлгож болно. Бид 30,000 тонн түлш үйлдвэрлэх хүчин чадалтайж одоохондоо өдөрт 20,000 тонныг л үйлдвэрлэж байна. Манайх 10 ажилтнтай. Эдгээр залуус маань бүгд химийн болон газрын тосны мэргэжилтэй хүмүүс. Бид үйлдвэрлэл, туршилт, засвар үйлчилгээ бүгдийг л өөрсдөө хийдэг. Борлуулалтын тал дээр яаж ажилладаг вэ? Түүхийн эдээ мөн хаанаас авдаг бол? 10 гаруй компанитай гэрээтэй ажилладаг учраас хүлээлт үүсдэггүй. Цаашдаа төрийн өмчийн компаниудтай хамтарч ажиллах тал дээр ярилцах туршиж байгаа. Ялангуяа автобусны улсын компаниудад түлшээ нийлүүлдэг болчихвол бид импортын түлшнээс 10% хямд нийлүүлэх боломжтой. Тэгээд ч био түлш харуутай муухай үнэртэй байдаг. Шингэн цэнхэр хоолны үнэртэй утаач гаргадаг юм. Макдоналдс компани өөрсдийн ийм үйлдвэртэй. Тэгээд тэдний машинаа шарсан дахианы үнэр л үнэртдэг. Утаа нь өөрөө тийм үнэртэй болохоор агаар бохирдуулах муухай үнэр гаргадаггүйгээрээ байгаль орчин төдийгүй хүмүүс ч таатай байдаг юм. Түүхийн эдээ өгөөж далах чихэр атар өргөө зэрэг газраас ашигласан тосыг нь тодорхой үнээр худалдаж авдаг юм. Одоо үйлдвэр нь хэр ашигтай ажиллаж байна вэ? Цаашдаа хэрхэн шинчилж өргөтгөх зорилготой байна вэ? Энэ талаараа ярилцвал бидний одоо хэрэглэж байгаа тоног төхөөрөмж бараг 80% нь гар ажиллагаатай. Манай компани Японоос 100% автомат тоног төхөөрөмж оруулж ирэхээр хөөцөлдөж байгаа. Одоо байгаа тоног төхөөрөмж 75% нь түлш, 25% нь дахин цэвэршүүлэх гэлцрийн гаргадаг бол шинэ технологи оруулж ирснээр 90% нь түлш, 90% нь шууд ашиглах боломжтой глицерин гаргадаг байгаа.
Мөн 100% автомат учраас алдаа хандагдал гаргахгүй, хаягдал досоо шууд хөрөмжтэйгээ холбоотол коноф дараад эцсийн бүтээгдэхүүн болгодог хөдөлмөр хөнгөвчлсөн байх юм. Цаашид энэхүү үйлдвэрийг хөгжүүлэхэд ямар бодлого баримталж байгаа вэ? Манайхаас гадна 3 ийм үйлдвэрлэл явуулдаг компани хамтраад биотөлш, биодизель үйлдвэрлэгчдийн холбоо байгуулсан. Манайхаас бусад 3 маань үйлдвэрлэн жигдэрч чадахгүй байгаа л да. Энэ нь хамгийн нэгдүгээр тоног төхөөрөмжөө буруу сонгосноос болж байна. Бид хамтарч хөрөнгө оруулалт болон үйлдвэр барих газар олговол нэг дор үйлдвэрээ төрөлжүүлж түүхийн эдээ хамт худалдан аваад бүтээгдэхүүнээ хамтарч борлуулад эргээд улсдаа 10% хямд бүтээгдэхүүн нийлүүлэх, агаарын бохирдлыг буруулах их зэрэгээр эдийн засгийн болон байгаль орчны ашигтай хэлбэрээр улс орондоо хөрөнгө оруулах боломжтой болох юм. Бид энэхүү үйлдвэрлэлийг хөгжүүлснээр байгаль орчинд хэрхэн ээлтэй байхыг зургаар харуулсан байна. Баярлалаа. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Сонсогч та бүхэнд яг одоо баялаг бүтээх сэтгүүлийн 2015 оны 1 дэх дугаарын ярилцлага болон нийтлүүдийг хүргэж байна.